Өдөр тэр нь одоо ингээд л бас албан бичиг, янз бүрийн одоо энэ хүсэлт захирамж тэгээд юм дээр бол гарын үсэг нэлээд зурна биз. Ер нь л өдөртөө яг энэний дайн нэг хоёр бичгээр зурна шүү. Ер нь манай дүүрэгт бол бас ерөнхийдөө гомдол бол маш их асар их ирдэг. Тэр болгон дээр бас сударгын яг өөрийн гараар үзэж уншиж шийдвэр гаргах ёстой хэрэгтэй байдаг. Энэ асуудал одоо бас дүүргийн даргаар орно. Дүүргийн даргын шийдвэрээр одоо асарган хамгаалагч харгалзан дэмжих тогтоох асуудал захирамжаар ингэж шийдэгдэж байна. Халамжийн чиглэлийн өргөдөл гомдлууд бол бас ирнэ л дээ. Манай дүүргийн бас өргөдөл гомдлын ихэнх хувь нь газартай холбоотой, газар олгооч, газрын маргаан байна гэсэн ийм асуудлууд ирдэг. Хуулийн хувьд ингээ хараад байхад дэмжлэг хүссэн, тусламж хүссэн өргөдлүүд гэхээс илүүтэйгээр бас нэг ийм ажил хийх гэсэн, энэ дээр дэмжиж өгөөч гэсэн, хамтарч ажиллая гэсэн санал санаачлалууд бол бас нэмэгдэж байгаа юм бас сайхан үзүүлэлтүүд бол харагдаж байгаа. Дүүргийн зүгээс боломжтой ямар арга зам бай? Тэр болгоноор нь дэмжинэ, зарим энэ компаниудтай уулзна, гадны төсөл хөтөлбөрүүдтэй холбож өгөх мэтчлэнгээр ингээл дэмжих юм дэмжиж ингээл явдаг.